Арай үгүй бэлгүүдэ чамд би дууралч хүчээ. Чамайг харах бүртээ гэрээсээ гараадгүй мэр. Юу хүсэж байна бүгдийг би аваад очив. Намайг хүлээж хүлээж гүгээд очив. Чамтай 5 минут байхын тулд би бүхнийг хийж чадна. Надад сайн гоё ингэж асуул улаан даашинд сонгоно. Гэхдээ арай үгүй бэлгүүдэ би чамд дууралч хүчээ. Чиний тухай бодол давтаж өдөр бүхэн нэгэн хэвэн давтаж. Хар джинс цагаан кит гэхээс илүү өндөр өсгөхд улаан даашинз чамд зохон чамд зохон би чамд дууралцчихжээ. Чамд зөндөө зүйл би суралцаж байна. Надад зөндөө залуу суралцаж байна. Яагаад ганцхан би байж болохгүй гэж миний сэтгэл чамд дуурагдаж байна. Зөвхөн чи надад дутагдаж байна. Миний гүн чимшиг харагдаж байна. Учин би чамд дууралцчихжээ. Ер нь бүтэ эзэнт гүрэн тэгээд нэрлэж чиний нэр. Надад байгаа миний хөрм дарсан үедээ аваад нөмөр. Чиний зарим муутай нөхөр чиний юм томхой залху ядаж байхад чи би залху яадаг билээ. Одоо яах вэ? Далайн ирэг дээр би байшинтай болохыг хүсэж байна. Дараа цэрэг гэж чамтай тоглохыг би хүсэж байна. Дараа нь нэж нэчээд хамтдаа унтахыг би хүсэж байна. Би хүсэж байна. Учин би чамд дууралцчихжээ. Чамд зөндөө зүйл би суралцаж байна. Надад зөндөө залуу суралцаж байна. Яагаад ганцхан би байж болохгүй гэж. Миний сэтгэл чамд дуурагдаж байна. Зөвхөн чи надад дутагдаж байна. Миний гүн чимшиг харагдаж байна. Учин би чамд дууралцчихжээ.